Тэгэхээр сайд Дархуул аймагт ажилласныхаа дараагаар Сэлэнг аймагт ажиллалаа. Орон нутгийн иргэдийн хувьд засгийн газрын бодлого болон аймаг орон нутгийн хөгжлийн зарим асуудлаар саналаа хэллээ. Засгийн газар шин зэрэгэлтийн бодлогыг хэрэгжүүлж эхэлснээр 2023 оны 2 дугаар улирлын байдлаар эдийн засаг 6.4% өсөлттэй гарсан байна. За эдийн засгийн өсөлтөд хөгжлийн банкны чанаргүй зээлийн төлөлт за уул уурхайн бүтээгдэхүүний биржийн худалдаа нөлөөлсөн гэдгийг засгийн газрын тэргүүн тайлбарлаж байна. За мөн авилгын эсрэг тэмцлийн талаар ерөнхий сайд байр сууриа илэрхийллээ. 2023 оны төсвийн орлого 1.7 их нэгдэл давсан. 1.7 их нэгдэл. Ийм хэмжээний далд эдийн засаг 5-7 ойр хэмжээч юм уу хэрэгжилсэн гэсэн үг. Энэ сая төсвийн тогтолцоор төрийн албан хаагч дээр цалин болж очсон. Хүүхдийн мөнгө бүтэн болж очсон. Мөн тэтгэврээр тэтгэврийн зөрүү арилгах ийм одоо том асуудал болж очсон. Энийг би иргэд баг мэдрээсэ гэж бодсон. Яг тэр авилгалын тэнцэл гэдэг нь өөрөө хоосон тоо биш юм байна гэдгийг иргэд баг мэдрээсэ гэж бодсон. 1.7 их нэг. Сэлэн аймгийн Алтан Бүлэг сумын иргэдийн хувьд дулааны цахилгаан станцаа шинчлэх Сэлэн аймагт хөдөө аж ахуйн их сургуулийг байгуулах саналыг гаргаж байна. За мөн газар тариалан мал аж ахуйн харилцааг зөв зохицуулах, за мөн Алтан Бүлэг сумын гэр хорооллын шин суурьшлийн бүсэд дэд бүтэц бүрдүүлэх шаардлагатай гэдгийг сануулж байна. За мөн Алтан Бүлэг чөлөөт бүсэд аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа явуулах боломжийг бий болгох, за бичил уул уурхайтай холбогдох тогтоол журмуудыг хэрэгжүүлэх, байгаль орчны нөхөн сэргээлтэд анхаарах авилгата тэмцэх чиглэлээр саналаа гаргалаа. Дахин сэлэнг шугам шүлжээ, дулааны станц гэдэг энэ байг холбогдох байгууллагуудаар явсан уу? Явсан. 7-8 жил явсан. Өрөвдөл дарагдсан очихоор одоо тийшээ ингээд ямар нэг ингээд тийм хөрөнгө мөнгө байхгүй гэж хэлдгээ. Одоо энэ шин суурьшлийн бүс дандаа залуучуудтэй банкны сэргээн босгохтын ажлыг явуулнаа. Хажууд нь энэ чөлөөт бүсийн үйл ажиллагааг хурдан шуурхаа явуулъя. Ямар ч байсан нэг дэлгүүр хошоо барьж байгаа хүмүүстээ дэмжиж ажиллая гэсэн бодлого байгаа. Энийг бид бүхэн хараад таны энэ хэлсэн үг итгээд өөрийнхөө авсан газ дээр дэлгүүр хошоо санхүүгийн байгуулт их дэмжиж барьсан. Бүгд зээлээр барьсан байгаа. Бүгд баяраха татаа авалтаа тал мөнгөнд зээл авсан байгаа. Ингээд энэ бүгд маань ингээд дампал бад ирсэн байна. Сэлэн аймагт бол одоо станцыг 1-4 барьж ийж хөгжил дэшегээ явуулна. Тэгээд засгийн газрын ерөнхий сайд та аймгийн засаг дарга төрхөд сууж одоо бидэрт бас энэ дэд станцыг барьж өгч тусуулаач. Энийг хүсье. За мөн багш нарын цалин хөлсийг нэмэх, ажиллах нөхцөлийг сайжруулах, сургалтын тоног төхөөрөмжөөр хангах шаардлагатай гэдгийг Алтан Бүлэг сумын иргэд санд болгож байна. За мөн их сургуулиудын сургалтын чанарыг сайжруулахтай холбогдох байр суурийг иргэд илэрхийллээ. Эрдэнэт үйлдвэр, төрийн өмчит үйлдвэр